8 11. Энэ дугаараа гайлын шинчлэл хариуцлагатай бизнес сэдвэр бэлтгэлээ. Засгийн газраас мэрэгжлийн хяналтын байгууллагын улсын хилээр нэвтрүүлэх бараа тээврийн хэрэгсэлд 20 цаар эрүүл ахуй чанарын тохирлын хяналт шалгалт хийх чиг гайлын байгууллагад шилжүүлэх шийдвэр гаргаснаас хойш 10 сар өнгөрчээ. Улсын байцаагч, захиргааны болон лабораторийн ажилтан, ариутгагч зэрэг 504 албан хаагчийг орон тооны хамт гайлын байгууллагад шилжүүлсэн. Иргэн аж ахуй нэгжээс шаардах бичиг баримтын тоог цөөлөх, цахимаар шуурхаалгах, бие түзлэгийг бууруулах, хилийн боомт гайлын хяналтын бусад хүний оролцоог багасгах, барааг урьдчилан мэдүүлэх явцыг хялбаршуулах үүрэг даалгавар хүлээсэн. Өнгөрсөн хугацаанд гарсан ахиц дэвшил өөрчлөлт юу байв? Гали ерөнхий газрын гаалийн 20 цэрийн газрын дарга Батмөнх ярьж байна. За энэ хүү шилжилт хөдөлгөөн хийгдсэний дараа гарвал орос тодорхой төвчний ахис дэвшлүүд гарсан. Жишээлх юм бол аж ахуй нэгжүүлэлтээр гал дээр хоёр байгууллагт бичиг баримтуудыг бүрдүүлж өгдөг байсан бол өнөөдөр энэ гаалийн програмд шивжсэн бүрдүүлсэн баримтууд чигээрэл нэг хийгдчихэж байгаа. Нэгдүгээр хоёр удаа бүрдүүлдэг бичиг баримтыг нэг авдаг болсон. Нэг сандлал байна. Хоёр дахь юм нь болохоор бүсэн бичиг баримтын дээр ажиллаад тухайн барамт төвийг ангилдаг. Ангиллынхаа дагуу улбар шарт төвшин, улаан төвшөнд байвал хяналт шалгалтын үйл ажиллагааг бие түзлэх шалгалтын бол хийгдэн. Гэхдээ энэ хийгдэх үйл ажиллагаан дээр 20 цэврийн байцаагч бол хяналт шалгалтын байцаагчтайгаа хамт очих үйл ажиллагаа болчих. Мөн яг энэ хяналт шалгалтын холбоотойгоор 2516 барамт төвийн дээр л 20 цэврийн байгууллагаас үүдэл өцкөс кодны ангиллаар нь хяналт шалгалт хийхээр байгаа. За энэ нь 3793 бараг бүтээгдэхүүнийг бол хяналт шалгалтаас 20 цэврийн шалгалтаас шөлөөлөгдсөн гэж байна. Тэгэхээр үндсэндээ 100% гэж үзэх юм бол 40% бараг бүтээгдэхүүн дээр хяналт тавихаар боловч үн дотроосоо дахиад 1300 орчим бараг бүтээгдэхүүн дээр бага нэслэлтэй бараг бүтээгдэхүүн дээр бол бүх хяналт шалгалтыг бүх өнгөвчлсөн байж байгаа. Тэгэхээр ер нь бол хяналтын давхурдал, хяналтын давтамж олон байх асуудлыг л цөөлсөн үйл ажиллагаа юм байна. А мөн нэг үйл ажиллагаа нь болохоор системийн баримт бичгийн тийм ээ өчлсөн бүрдүүлэлтийн хяналт шалгалт руу шилжиж байгаа. Энэ өөрөө гэлийн байгууллагын шинжилгээ үүнд хийгдэж байгаа өчлсөн бүрдүүлэлтээр хийж байгаа хяналт шалгалтаа холбоотойгоор өн дээр бас яг өчлсөн мэдүүлэлтээр хяналт шалгалт хийх байдлаар хяналт шалгалтыг багсгах тухай үйл ажиллагаа хийгдэж байгаа гэсэн. За дараагийн нэг зүйл нь болохоор гэрчлэгээ мэдээлэл олгодог улстай хийгдсэн гэрээ протокол хэлцээрүүдийн дагуу амьт ургамлын гаралтай бүтээгдэхүүнүүдээр хэлцээрүүд хийгдсэн гэдэг. Энэ дээр олгодог гэрчлэгээ мэдээллүүдийг цахимаар материалуудыг аваад цахимаар олгосон. Энэ үйл ажиллагаа төвтэй бол жил гарам хийгдчихэ. Энэ өшөө их хэлбэр болгож цааштай бол цаасан хэлбэрээр биш цахим хэлбэрээр олгохоор болж байна. Энэ нь өсөлт дэвшил байж байна. За энэ одоогийн байдлаар ингээд 4-5 төрлийн дэвшлүүл гарч байна. Гайлын байгууллага аж ахуй нэгжэд үзүүлдэг 33 үйлчилгээ, эргэнд үзүүлдэг 14 төрлийн үйлчилгээг бүрэн цахимжуулжээ. Мөн 6 төрлийн тусгай, 3 төрлийн энгийн зөвшөөрлийг олгох, хугацаа сунгах хүсэлтийг цахимаар авч эхэлжээ. Бид өнөөдрийн байдлаар 98 аж ахуй нэгжийн 115 гайлын хэлтийн бүс, 48 аж ахуй нэгжийн 51 гайлын болохоо дагуулах, 3 гайлын болохоо үйлдвэрийн газар, болохоо төвчлэнгийн газар, 279 гит аж ахуй нэгжийн үйл ажиллагаанд хэрэгтэй тавьж ажиллаж байгаа. Тэр аж ахуй нэгжүүдийн хүсэлтийг бол бид өмнө нь цаасар хүлээ аваад хямд шийдвэрлэдэг байсан бол гайлын шинжилтийн хүрээнд байлын байгууллага, гал дотор санхүүгийн мэдээллийн технологийн төвлөсөн үйлдвэрийн газартай хамтарч ажиллаад дээр дурдсан зөвшөөрлүүдийг бол цахимаар хүлээ авч шийдвэрлэдэг болсон. Үүний үр дүнд аж ахуй нэгжүүд цаг хугацаа орчинд хамгаарахгүйгээр гайлын байгууллагад хүсэлтээ ирүүлээд аж ахуй нэгжийн ирүүлсэн хүсэлтийг гайлын байгууллагын холбогдох албан тушаалтан хүлээж аваад хянаж шийдвэрлж байгаа бүх үйл явцыг цахимаар хянах боломжтой болсон. Өнөөдрийн байдлаар 20 аж ахуй нэгжийн хүсэлтийг цахимаар хүлээ аваад 8 аж ахуй нэгжийн хүсэлтийг шийдвэрсэн байгаа. Бусад аж ахуй нэгжийн хүсэлтийг хянаж байна. Зөвшөөрлийг цахим шилжүүлснээр гайлын байгууллагын хувьд аж ахуй нэгжүүдээс бүрдүүлж авдаг байсан 5 төрлийн бичиг баримтыг тухайн аж ахуй нэгжээс гаргаулж авахгүйгээр холбогдох байгууллагын системээс татаж аваад тухайн бичиг баримтын дээрх мэдээллийг бол хяндаг болсон. Өөрөөр хэлбэл аж ахуй нэгжээс бүрдүүлж өгдөг бичиг баримтын таварц өрсөн гэсэн. Хэрэв та бүхэн гайлын байгууллагаас солигдсон зөвшөөрлтэй холбоотой тодруулж асуух зүйл мэдээлэл зөвлөгөө авахыг хүсэх юм бол гайлын хил шалгалтын газрын 3535 41 дугаарыг хязгаар холбогдоод жил хугацааны хязгаарцаас мэдээлэл авах боломжтой. Гайлын ерөнхий газрын гайлын улсын ахлах байцаагч Болгормаа ярьлаа. Хамгийн гол нь тусгай зөвшөөрлийг цахимжуулснаар нүүр тулсан харилцаа, шат дамжлага багасж, зардал хэмнэх боломж бүрдсэн.
Нөгөө талдаа гайл үйлчлэгээгээ цахимжуулж, хүний оролцоо хамаарлыг багасгасан ч, иргэн аж ахуй нэгжүүд хариуцлагатай бизнес эрхлэгч байхыг анхааруулж байна. Аж ахуй нэгжүүд бизнес эрхэлж байгаа улсууд болохоор тухайн бизнесийн чинь чигтэй холбоотой байж байгаа Монгол улсад нөлөөлж байгаа олон улсдч байдаг дүрм, журм, хууль, эрх зүйг өөрснөө сайн судлах хэрэгтэй байна л да. Тухайн бараа бүтээгдэхүүнээ яаж хилээр нэвтрэх ёстой, ямар шаардлага байдгийгаа бол бас уншиж мэдээж судлаагүйгээсээ болоод өөрснөө өөрсдийгөө бас цаг хугацааны хувьд хориг удаашралтай байдал руу оруулдаг. А тэр нь юу гэсэн үг юм бэ гэхээр жишээлх юм бол 20 цартай бараа бүтээгдэхүүн дээрс би ярих бол тухайн одоо улсаасаа гарахт нь тухайн мал амьтан байх юм бол тэн дээр нь 20 цэрийн дэглэмд оролцсон байх ёстой. Энэ бол аль ч улсын жишээ, ганц Монгол улс биш шүү дээ. Дэлхийд ихний жишээ учраас тэрний нь хилцэхсэн байх ёстой. За мөн бараа бүтээгдэхүүнийхээ хил дамжуулалт тавиулж орж ирж байгаа учраас тухайн үйлдвэрлэгч аж ахуй нэгжийнх бас олон улсын байс ой стандарт хамрагдсан байна. Тэрнийхэн зөвшөөрлөн байна үүдийг хэмжих ёстой. За мөн хаа шоуны мах байд юм уу? Өндөг торой зэрэгт ордог бараа бүтээгдэхүүнүүдийн уранглалд бараа бүтээгдэхүүнд хилцээрийнхэн дагуу тухайн аж ахуй нэгжийн эрсдлийн хяна магадлалгаа хийгдэж тухайн аж ахуй нэгжийн харилцан зөрчилдсөн байна. Гэх мэт энэ бичиг баримтуудаа өөрснөө үзэх хэрэгтэй. Гайлын ерөнхий газрын гайлын 20 цайрын газрын дарга Батмөнхө ярилаа. Гайлын байгууллага бүхий л барааг 100% хяналт шалгалтанд хамруулдаг байсан бол одоо дүн шинжилгээнд суурилсан шалгалтыг хэрэгжүүлж байна. Ингэснээр хилээр нэвтрэх чадвар нэмэгдэжээ. Гэхдээ мэдүүлэгч нь гадаад худалдааны гэрээ, үнийн нэхэмжлэх, гайлын үнд хамаарах зардлыг нотлох бичиг баримтад тулгуурлан гайлын байгууллагад мэдүүлдэг. Ингэхдээ дурын эсвэл зохиомол үн хэрэглэхийг хориглодог. Уг нь татвараа хэмжээ өрчлөлт тооцох боломжийг бизнес эрхлэгчдэд олгодог ч олон жилийн дунджаас авч үзвэл татвараас зайлсхийх зөрчил хамгийн их хувь 70-80% эзэлсээр байна. Манай улсын хувьд импортын дийлэнх барааны гайлын албан татвар 5%, нэмэн үртгийн албан татвар 10%. Бизнес эрхлэгчид энэ татварыг төлхөөс татгалзаж бараагаа нуух, худал мэдүүлэх зөрчил гаргадгаа гэлээ. Сүүлийн 5 жилд тэрбум гаруй төгрөгийн бараа бүтээгдэхүүнийг устгажээ. Энэ нь эргэн аж ахуй нэгжийн өмч хөрөнгө, тээвэр зууч, ханган нийлүүлэгчд болон импортлогчдын хариуцлагагүй анхаарал болгоомжгүй байдал. Хэлгайлын гацаанаас бараа бүтээгдэхүүн мууцсан тул ингэж устгасан байна. Sky Hypermarket компани гайл логистик менежер Сүнждма, Алтан Сан компани менежер Уянгамар ярьж байна. За хүнсний бараа бүтээгдэхүүний энэ тээвэрлэлт хадгалалт гэдэг бол энэ ковид цар цахал дэлхийд ихэнд үүснээс хойш хүмүүсийн гол анхаарлын төв болсон. Аль аль салбартаа ч гэсэн хүнд асуудал болж буйрсан. Өмнө нь тээвэрлэлтийг нэг хүмүүс ойлгодгоо, хихийн бомтой бид бүх хүмүүс нэг сайжруулдгоо, орхитуулсан гэдэг үйл ажиллагаа сая энэ ковидын үед айгүй харагдлаа л та. Манай бүх аж ахуй нэгжүүд болон ерөөс хувь иргэн хүмүүс ч өөрх гэр бүлд ч нөлөөлөв. Тэгээд бид бүхэн бол журмынхаа дагуу ча тээвэрлэлтийг болохоор өвлийн хүйтэн хөлдөх зуны халуунд эсэлдэж муутаа хэргэлсэн зориултын тээврийн хэсэлдэр гэрэт аж ахуй нэгж томоохон тээвэр зочдтойгоо холбогдож тэр бүгд тээр үйлчлэгээ авч ирдгээ. Ковидын нөхцөл байдлын үед ч гэсэн бид бүхэн тодорхой хэмжээний бас хохирол ачаа тээврэлтээ саатсан, хөлийн бомтоос төвчрлээс үүссэн хохирлыг бас хамсаа. Хичээлтэй гэхэд нэг 300-аас 300 сая гаруйгийн хохирол ер нь үүссэн. Чааш чааштай биднэр бас энэ гинтийн давж хөвчин зүйл болоход яах вэ гэдэг дээр л улс орн мэнд дид бүтцээ сайжруулад хөвчүүлчихвэл ер нь асуудлаа бид эрсдлээ мурчлаад харах боломжтой юм билээ. Хариуцлагатай бизнес гэж байна шүү дээ. Бүх бүтээгдэхүүнээ яг хадгалалтын нөхцөлд таарсан. Австралиас орж ирж байгаа. Энийг бүр онгоцоор тээвэрлж орж ирдэг. Онгоцоор тээвэрлээд одоо нөө яг ингэж шаардлагыг хангаад явхад бас аюул нөхөний зардал өндөр гардаг. Тэр хэмжээгээр манайх одоо тухайн үйлдвэрлэгчийнхээ сайтн дээр зарагддаг үнэтэй ойролцоо зарагддаг. Яг бид гэрээгээр арай багасгаад. Гэхдээ энээс хамаараад нөгөө манай дээр ашиг нь арай бага. Тэрнгүүрээс манай бүтээгдэхүүн одоо чанарын шаардлага ерөөсөө алдагдаагүй. Хамгийн гол нь байгалийн гаралтай витаминууд оруулж ирдэг. Аюул их зардал гардыг. Яг үндэ яг нөгөө дотоораа төлөө яг нөгөө шаардлагасан тээврэлээд явхаар. Онгорсаар айлын 20 цайртай холбоотой 110 зөрчил илэрсэний 88 зөрчилд 41 сая төгрөгийн торгуул ногдуулжээ. Үүнээс 20 зөрчил нь хадгалалтын горим алдсан, буруу тээврэлсэн, тусгай зөвшөөрөл аваагүй байсан байна. Ер нь дөрвөн улирлын эрсдэлс уур амьсгалан бодож бизнесийн эрсдлээ тооцоолох. Хуулийн хүрээнд ажиллах нь алдагдал хүлээхээс сэргийлнэ гэж гайлын ерөнхий газрын гайлын 20 цайрын газрын хяналтын ахлах байцаагч Төмөр Баатар зөвлөлөө.
Гүнсний хэлбэрлэн тухай хуулийн холбогдсон залт бидээр тухайн бараг шашин дээр заасан хим тээвэрлэнэ гэдэг залт бид. За жишээлбэл Улсын холбооны сусч мөн хятас тээвэрлж байгаа гүнсний бүтээгдэхүүн байж болоо тийм ээ заасан консерв байж бол түүнийг асах 18-ын тээвэрлэнэ гэдэг тухайн шашин дээр нь заасан бол хөргүүртэй тээвэрээр тээвэрлэх ёстой л гэсэн тийм гол шаардлага тавьж байгаа. За түүнээс гадна бас улс хоорондын тэр ачаа бусад барааны тэмцлийн нөхцөлийг бол зам тээврийн сайдын тушаалд холбогдоход эсэндар дурдсан байдаг. Тэгэхээр би юу ярих гэхэд тэгэхээр Монгол Улс мөрдөж байгаа 20 сарын чиглэлийн 13 хуйланд заасан хадгалтын нөхцөлийг чанцах хэрэгтэй. Хоёрдугаар тухайн барааных нь эсэндар заасан хадгалтын нөхцөл байдаг. Жишээ нь одоо янжуур тамхи гэдэг бүтээгдэхүүн байдлаа гэхэд хадгалтын нөхцөл нь янжуур тамхины стандарттай өөр дөр нь заасан байдаг. Чигшилд ямар хэм тээврэх ёстой. Магадгүй чигшлээс хамаарат яг стандарттай нэмэх хас 11 гэж байдаг л да чигшлийн хувь нь. Харин мад 14-өөс хэтрээд чигшлтэй юм эсвэл 11-ээс бага чигшлтэй байх юм бол магадгүй тэр тамхины бохны хэмжээ хэсэг ч юм уу. Эргүүлээ тэр нь юу нөлөөлөхөөр хүний эрг нөлөөлнө. Бохны агуулмж хэвтэй никотин хэмжээ агуулмж хэвтэй болчих юм бол эргээд нөлөөлөх эрсдэл байдаг. За жишээ нь одоо төрөн гимсний бүтээгдэхүүн ангил дотор мах махан бүтээгдэхүүн, сүүн сүм бүтээгдэхүүн, нарийн ногоо, төмс сүрсийн ногоо, хүүхдийн хоолтжилд ордог. Энийг бол тусгай стандартаар зохицуулдаг. Өөрөөр хэлбэл крементэй бүтээгдэхүүн гэж байдаг ш та бүхэн мэддэг тийм ээ. Эдгээр бол хадгалт тээвэрлэлт нь бол зориултын тээврээслэр хөргүүртэй болон дулаалахтай. Дулаалахтай гэдэг нь өвлийн удирдлт нөгөө хөлтгөөс сэргийлэх. Дулааны удирдлт бас халахаас сэргийлдэг тоноглогдсон байх ёстой. Энэ бүх стандартыг бид нар бас таниулж байна. Өнөөдрийн байдлаар 110 зөрчил ерөнхийдөө дэлгэрсэн байна. Гэхдээ энэ бол бүхэн бол тээвэрлэлтэй холбоотой биш. Гай шашин асуудал, тусгай зөвшөөрөл аваагүй. Үүнийг 20 гаруй зөрчил нь тээвэрлэлтэй холбогдчихлоо. Ялангуяа хадгалтын горимд алдагдсан, буруу тээвэрлэлсэн гих мэтлэн. Зүгээр жишээ дурдтал сай зам уу дээр химийн бодис осол гарсан. Тэгээд хоёр хүн бодис задарч унсан байгаа. Гэнтэр бол онцоо байдлыг ерхээс гайлыг газар шуурхай харах хэмжээд аваад одоо бусад хийн байлд оруулсан гих мэтлэн. Хадгалтын химийн тээвэрлэлээс болж магадгүй одоо загас талан гаралтай бүтээгдэхүүн хэсэг муудах, консервийн пүмбилт үүсгэх юм уу. Энэ эргээд дотор нь нүгэ агааргуут нь янгиж байдаг. Тэр мэн одоо үржээд эргээд нянгийн бохирдол үүснээр хордог гарах эрсдэлтэй. Гих мэтлэн юм. Хүний эрүүл мэнд, урмын эрүүл мэнд, малын эрүүл мэнд, байгаль орчны нөлөөлөх эрсдлүүд тээвэрлэлт хадгалаас маш их шалтгаалж байна. Энэ онд эхлүүлсэн гайлын байгууллагын шинжиллийн нэг бол жолоочгүй тээвэр. Гашин сухай тулан ганц модны бомбын дунд хилийн тэгцэгт автомат удирдлагтай тээвэр хэрэгслэлээр чингэлэх солилцож эхэлсэн. Энэ тухай гайлын өнөхий газрын гайлын хяналт шалгалтын газрын улсын ахлах байцаагч Болормаа ярьж байна. Манай улсаас одоо экспортер гарч байгаа нөөцтэй 51 орчим байна гашин сухат бомтоор. Мөн экспортер гарч байгаа эцсийн бэжмилийн 54 орчим байна бол гашин сухат бомтоор гарч байгаа. За ковидын хязгаарлалтын бол мас ер нь 2021 онд бол бүгд нэгтгэдэд ард тустай хилдэг автомобилийн бомтууд бол тодорхой хугацаанд бараа тэврийн хэрэгслийн нэвтрүүлэх энэ үйл ажиллагаанд бол хязгаарлалт хийгдчихсэн. Ер нь хиттэй хилдэг автомобилийн бомтуудаар манай улсаас тэлэр гарч байгаа тэврийн хэрэгслийн тоо нь хитэн талын татаа болтой шалтгаалдаг. Харин ямар нэгэн хүндрэлтэй нөхцөл байдал үүсгэхэд хүн хоорондын харилцаа алдаа сэргийлэх зорилгоор нэгтрэх хөдөлгөөнд бол тэгц зохисолтонд одоо боёо зарим нэг хязгаарлалтанд орохгүй тулд жолоочгүй тээвэрлэлтийг бол бид нэр бол дэмжин зэрэгтэй гэж үзэж байгаа. Гашин сухат бомбтод 7-р сарын 16-ны өдрөөс эхлээд гашин сухат бомб болон ганц сухат бомбын хооронд одоо хэдийн тэгцэгт гэж ярьдаг жолоочгүй тээвэрлэлтээр чиглэл солилцох үйл ажиллагааг бол туршлаар эхлүүлсэн. Эхний ээлжинд бол 20 автомат удирдлагтай тээвэр хэрэгслэр чиглэл солилцчихсэн бол өнөөдрийн байдлаар 60 автомат удирдлагтай тээвэр хэрэгслэр өдөртөө 120 нүүрс атсан чиглэлийг бол хэлэр гаргаж байгаа. Цаашид гашин сухат бомбтой ойролцоо 66 га талбайд автомат удирдлагтай тээвэр хэрэгслэлээр чингэлэг солилцох гайлын хяналтын бус байгуулахаар ажиллаж байна. Мөн шивээ хуран бомбтонд экспортлогч компаниуд хамтран энэ удирдлагын системийг тун удахгүй нэвтрүүлнэ. Хилийн тэг зогсолт хязгаарлалтай үед жолоочгүй энэ тээвэр хамгийн оновчтой тооцогдсон цаашид дан ганц нүүрсгэлтгүй бусад төрлийн бараа таваараа солилцохоор хитэн зорилго тавьж байна. Энэ дугаараа гайлын шинжилэл хариуцлагатай бизнес сэдвэр хүргэлээ.